Сайн байцгаана уу үзэгчдээ. Монгол, Орос, Хятад 3 улсын аялал жуулчлалын сайд нарын 2 дугаар хуралдаанаас бэлтгэн хүргэж буй нэвтрүүлэг маань эхэлж байна. Дэлхийн аль ч орны хөгжлийн гарцыг аялал жуулчлалын салбартай холбон тайлбарладаг. Манай улс аялал жуулчлалын ариу их төвхтэй төдийгүй газар нутгийн бүсчлэлийн хувьд хоёр их хөршийн дунд байрладаг үзэсгэлэнт байгальтай улс ор юм. Хил залгаа орших Орос, Монгол, Хятад 3 улсын аялал жуулчлалын салбарын харилцааг нэмэгдүүлэх зорилгоор аялал жуулчлалын сайд нарын анх дахь хуралдааныг 2016 онд бүгд найрамдах Хятад ард улсад зохион байгуулсан. Тэгвэл энэ удаад 2 дахь хуралдааныг Оросын холбооны улсын Бурайд улсын нийслэл Улаан уд хотнод зохион байгуулахаар товгарч бүгд найрамдах Хятад ард улс Монгол улсын сайд төлөөлөгч нар их хөлгийн жолоог залсан юм а. Монгол, Орос, Хятад 3 улсын аялал жуулчлалын сайд нар хуралдаанд оролцож буй зочид төлөөлөгч нарыг Улаан уд хотноо Оросын уламжлалт ёс заншлаар хүлээн авч өгтлээ. Хүндэтгэлийн угталтын дараа Оросын холбооны улсын холбооны аялал жуулчлалын агентлагийн дарга Олег Петрович Сафонов Монгол улсын байгаль орчин аялал жуулчлалын яамны төрийн нарийн бичгийн дарга цэнгэлийг хүлээн авч албан яриа өрнүүлсэн юм а. Уулзалтаар хоёр орны аялал жуулчлалын салбарт эх хонд хийж хэрэгжүүлэх ажлууд болон хэрхэн хөгжүүлэх талаар харилцсан санал солилцлоо. Монгол улс Оросын холбооны улс хооронд аялал жуулчлалын салбарын найрсаг харилцаа хэдийн тогтсон. Тиймээс энэхүү харилцаагаа уламт хэлж хөгжүүлэх нь бидний зорилго юм а. Аялал жуулчлалыг хөгжүүлэхэд чиглэсэн томоохон зүйл нь цайны зам төслийг эхлүүлж брэнд болгон хөгжүүлэх нь нэн тэргүүний асуудал болоод байна. Мөн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд ашигын бус мэдээлэл сурталчилгааг харилцан дэмжих шаардлагатай байна. Ингэснээр олон нийтэд мэдээллийг танилцуулах, хүргэх боломжтой гэж үзэж байна. Мөн Монгол улс Оросын холбооны улсын төрийн захиргааны байгууллагууд, аялал жуулчлалын агентлаг, аж ахуйн нэгжүүд хоорондын хамтын ажиллагаа өндөр түвшинд байгаа бөгөөд хоёр улсын бүс нутагт хил орчмын хамтын ажиллагаа амжилттай хөгжиж байгаа юм а. Манай байгаль орчин аялал жуулчлалын яам нь бол дэлхийн аялал жуулчлалын байгууллагатай хамтран 2016 оны 10 дугаар сард нүүдлийн аялал жуулчлал хотуудын тогтвортой хөгжил олон улсын хурлыг Улаанбаатар хотноо зохион байгуулад таны одоо орлогч Алексей Гашуунаков хайдрав нар оролцсон одоос тэмдэглэл хийгч байна. Ер нь бол манай хоёр улсын хоорондын визгүй зочдог болсноос хойш ер нь аялал жуулчлал маань нөлөө өссөн. Одоо 80 Оросын холбооны улсаас одоо статистик тоогсоор таны 80 мянга төрсөн гэж үзэж байгаа. Энэс нэлээд чамлалтай тоо бишээ. Ялангуяа бүгд нэг Хятад ард улс, Оросын холбооны улс, Монгол улсын ерөнхийлөгч нар 2014 онд хийсэн 3 удаагийн уулзалтын үр дүнд 3 улсын хооронд эдийн засгийн коридор байгуулах хэлцээр гар үсэж зурсан. Монголын талаас талын зам, Оросын холбооны улсаас Европ Азийн эдийн засгийн холбоо, Хятадын торны зам эдийн засгийн бүс санаачлагыг нэгтгэхэд эдийн засгийн коридор олон улсын томоохон төслийг хэрэгжүүлэхээр болсон гэдэг нэг томоохон ажиллаа. 3 улсын тэргүүнүүдийн уулзалтын үр дүнд хэрэгжүүлэхийн тулд анх дугаар орлол өвөр Монгол бүгдэн Хятад ард улсын үндэсний аялал жуулчлалын газар санаачлан Монгол Хятад Орос гурвыг бол өвөр Монголын өвтөс асгаар 2016 оны 7 сарын 22-наас 23-нд байгуулсан. Хоёр дахь нь одоо энэ болж байгаа нь бол маш үр дүнтэй. Бидний одоо энэ болж байгаа арга хэмжээг бол цайны зам гэдэг холбоо байгуулахыг дэмжих дахин дэмжлэхийг хүсэж байна. Тэгээ энэ хурал дээр бас нэг санал хэлхийг хүсэж байна. Яг ийм сая одоо дээр дурдсан 2003 онд байгуулсан аялал жуулчлалын салбарт хамтран ажиллах тухайн Монгол улс, Оросын холбооны улсын засгийн газрын хоорондын хэлцээрийг шинжилэн цайны замын аялал жуулчлалын брэнд бүтээгдэхүүнийг бий болгох талаар хэлцээр тусах зүйтэй гэж би санал оруулж байна. Хүнчлэн Оросын холбооны улстай хэллээж буй манай талаас алтан булаг, нөгөө талаас Хятадын бомтод аялал жуулчлалын урсгал маш их байдаг. Энийг гайлын одоо хөнгөвчлсөн маягаар одоо илүү процессыг нэвтрүүлэх, гаргах нэвтрүүлгийг сайжруулах нь маш чухал гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Бид яг оюун хорон сайдтай бол хайдэр болон
Алексей Конюшчуков нар уулзаж бас залуу үеийг сургана гэсэн одоо жилд 5-10 хүн сургыг гэж одоо аялал жуулчлалын шийдгээ сургыг гэжээс энийг бас ажил болгоо эхлүүлвэл бас зүгээр байна уу гэсэн санал тавьж байгаамаа. Энэхүү уулзалтын дараа 3 улсын аялал жуулчлалын сайд нарын 2 дугаар хуралдаан албан ёсоор эхэлж, талууд аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагааны цаашдын хөгжлийн талаар харилцан хэлэлцлээ. Хуралдааны үеэр яригдсан гол асуудал нь 3 улсын харилцааг цаашид уламбэгчүүлж, аялал жуулчлалын бүс нутгийг хөгжүүлэн шинэ шилдэг брэнд бий болгох нь зүйтэй гэсэн санаа байлаа. Өнгөрсөн жил зохион байгуулагдсан аялал жуулчлалын сайд нарын анх дугаар уулзалт бүгд найрамдах хятад ард улсад болсон. 3 улсын анх дугаар хуралдааныг зохион байгуулснаар аялал жуулчлалын салбарын хөгжилд дэвшилтэд алхам хийсэн гэж бодож байна. Өнгөрсөн жилийн 6 дугаар сард 3 улсын төрийн тэргүүнүүдийн хооронд уулзалт зохион байгуулж нэгдсэн хөтөлбөр санаачлан гаргасан. Энэхүү хөтөлбөрт 3 улсын хоорондын харилцаа холбоог сайжруулах, тэр дундаа хүмүүнлэгийн салбарын солилцоог нэмэгдүүлэхэд чиглэсэн олон шийдлүүдийг дуусгасан юм а. Үүний салбар нэгж нь аялал жуулчлалыг хөгжүүлэх, олон талд хамтын ажиллагааг өргөжүүлэх санамжийг мөн оруулсан. Өнгөрсөн жилийн анх дугаар хуралдаанаар хятад улсын тухайд хэд хэдэн ажлуудыг эхлүүлсэн. Үүнд нэгдүгээрт олон улсын брендийг бий болгох буюу цайны зам төслийг эхлүүлсэн. Хоёрдугаарт тээврийн хэрэгслийг нэмэгдүүлэх, жуулчдын зорчих урсгалын ихсгэх зорилгоор галт тэрэгний чиглэл болон тоог нэмэх ажлыг эхлүүлсэн. Мөн залуус болон хүүхдүүдэд чиглэсэн ажлыг хэрэгжүүлэх нь хамгийн чухал гэдгийг онцлон тэмдэглэсэн юм а. Эцэст нь хил дамнсан аялал жуулчлалын бүс байгуулах төслийг хэрэгжүүлж, ажил хэрэг болгохоор төлөвлөж байна. Эдгээр ажлуудыг хэрэгжүүлэхэд 3 талын мэргэжлийг байгууллагуудын төвшөнд олон талын дэмжлэг, хамтын ажиллагааг өрнүүлэх нь чухал байгаа юм а. 3 улс хоорондын аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд нэн тэргуунд улс бүрийн дэд бүтцийг хөгжүүлэх шаардлагатай байна. Мөн түүнчлэн 3 улс хооронд холбосон цайны зам төслийг дэмжин ажиллаж, брэнд бий болгох нь зүйтэй гэдгийг бидний зүгээс дэмжиж байна. Цайны зам төслийн маршрутын дагуу аялал жуулчлалыг хөгжүүлэхэд чиглэгдсэн арга хэмжээнүүдийг зохион байгуулсан өндөр үр дүнг үзүүлж байгаа юм а. Тухайлбал статистик мэдээллээр 2016 онд Оросын холбооны улсад бүгд найрамдах хятад ард улсаас 1,228,000 мянган жуулчин зорьтсон бол Монгол улсаас 522,000 жуулчин зорьтсон өссөн үзүүлэлттэй байгаа юм а. Цаашид аялал жуулчлалын салбарын туршлага солилцох чуулга уулзалт семинар зохион байгуулж, аялал жуулчлалын шинэ технологи хөгжүүлэх нэгдсэн арга барил боловсруулах шаардлагатай байна. Монгол хятад Оросын ард түмний найрсаг харилцаа хамтын ажиллагаа олон зуун жилийн түүхтэй бөгөөд энэхүү түүх уламжлал нь бүхий л салбарт хамтын ажиллагааны үндэс суурь болон өргөжин тэлж ирж байгаа билээ. Аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагаа нь хил дамнасан аялал, цайны замын аялал жуулчлалыг хөгжүүлэх талаар 3 улсын төрийн тэргүүнүүдийн ташкентын уулзалтанд онцгойлон дурдсан хөгжлийн нэг шинэ үе айсыг илтгэж байгаамаа. Хөрш орнуудын хамтын ажиллагаа, ард түмнүүдийн найрамдал, харилцан ойлголцлыг бэхжүүлэхэд аялал жуулчлалын салбар онцгой үр гүйцэтгэх билээ. Сүүлийн жилүүдэд Монгол орныг зорин ирдэг жилд дундаар 400,000 гаруй зуулчид хөрөлцөн ирдэг бөгөөд 2016 оны байдлаар нийт 131,000 аялагчид бүгд найрамдах хятад ард улсаас 84 гаруй мянган жуулчид Оросын холбооны улсаас хөрөлцөн ирсэн тоо баримт байгаа. Монголд аялан ирэх жуулчдын тоог нэмэгдүүлэх, нэн ялангуяа хөрш орнуудаас жуулчлалыг татах нь манай орны бодлогын нэг бол зорилго болж байгаамаа. Ийм Монгол, Хятад, Орос 3 улсыг дамнасан цайны зам төслийн хүрээнд 3 улсын аялал жуулчлалын үйл ажиллагаанд идэвхтэй оролцох бодлогын хэрэгжилтийг өөрийн орны зүгээс хангах тал дээр бид анхааралтай ажиллаж ирлээ. Манай улс 3 талд аялал жуулчлалын яриа хэлцээг бодитоогоор хэрэгжүүлэх хүрээнд Улаанбаатар, Улаануд хотуудын хооронд шууд нислэгийг хийхээр ажиллан бидний 2 дугаар хуралдааны хийж буй өнөөдөр туршилтын нислэг Улаануд хотноо буух түүхэн ач холбогдолтой алхам болж байна.
гурван улсын аялал жуулчлалын хамтын ажиллагааг бодит үр дүнд хүрэхийн тулд улс орон бүр өөрийн онцлог бүхий санал санаачлах арга хэмжээг авч хэрэгжүүлэх бодит хэв нэмрээ оруулах шаардлагатай байгаа билээ. Түүнчлэн аялал жуулчлал болон бүс нутгийн хамтын ажиллагааг солонгоруулах, өргөжүүлэх зорилгоор бид түүх, соёл, эрүүл мэнд, залуучууд чиглэсэн аялал жуулчлалыг хөгжүүлэх, тэргүүлэх чиглэл болон ажиллаж байна. Энэ хүрээнд Монгол, Орос, Хятад хэлний боловсролоор дамжуулан аялал жуулчлалыг хөгжүүлэх, ард иргэд ялангуяа бидний ирээдүй болсон хүүхд залуучуудыг татан оролцуулах, тогтвортой аялал жуулчлалын суурийг бэхжүүлэх талаар хамтран ажиллах ихээхэн боломж байна гэж бид үзэж байгаа. Манай гурван улсын аялал жуулчлалын хамтын ажиллагааны өсөлт хөгжилтөөс хүрэх үр дүн өгөөжийг улам нэмэгдүүлэхийн тулд хэд хэдэн саналыг тавьж байгаамаа. Нэгдүгээр цайны зам брендийг хөгжүүлэх, сурчлах, хамтарсан маркетингийн төлөвлөлт болон хэрэгжилтийг зохион байгуулах. Хоёрд хувийн хвшлийн оролцоог дэмжин төр хувийн хвшлийн хамтын ажиллагааны оновчтой механизмыг бий болгох. Цайны зам олон улсын холбооны үйл ажиллагааг идэвхжүүлэх. Гуравт хамтарсан хөрөнгө оруулалт аялал жуулчлалын дэд үтсийг хөгжүүлэх, төслийн культурыг санаачлан хэрэгжүүлэх. Цаашид дөрөвт нь ивент арга хэмжээ үйлчлэгийг бий болгож төрөлжүүлэн хөгжүүлэх, үйлчлэгээний чанарыг дээд шатанд гаргах. Тавд нь бизнес болон хилээр нэвтрэх хөнгөвчлөх явдлыг хятад улсын сайдтай адилхан бас хөнгөвчлөх ийм саналыг бас дэвшүүлж байгаа. Эцэст нь хамтарсан судалгаа хийж хэл сонирхсан залуучууд сургалтыг зохион байгуулах зэрэг үндсэн асуудлуудыг бид харилцсан дэмжиж хандуулах зүйтэй гэж үзэж байна. Оросын албаны улс бүгд найрамдах хятад ард улс Монгол гэсэн гурван улсын аялал жуулчлалын сайд нарын 2 дугаар хуралдаан Бурят улсын нийслэл Улаануд хотно амжилттай болж өндөрлөлөө. За уулзалтаар цаашид хэрэгжүүлэх төслүүдийн талаар болон хамтран ажиллах гэрээнд гар үсэг зурлаа. Оросын холбооны улс Монгол хоёр улсын хооронд визгүй зөрчдөг болсноос хойш хөрш улсаас манай орныг зорин ирэх жуулчдын тоо нэмэгдсээр байна. Статистик мэдээллээр өнгөрсөн онд Монгол улсад Оросын холбооны улсаас 84,065 жуулч ирсэн гэсэн мэдээлэл байгаа. Үүнтэй холбоотойгоор гурван улсын аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхийн тулд цайны зам брендийг хөгжүүлэх, гурван улс хооронд зорчход визний асуудлыг уян хатан болгох нь хамгийн ихний чухал алхам болгоно гэдгийг Хятад улсын аялал жуулчлалын салбарын төлөөлөгч нар онцлон хэлсэн юм а. Өвөр Монгол нь Монгол, Хятад, Орос гурван улсын гүүр болсон орон нутаг учраас гурван улсын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд хамгийн чухал ач холбогдол өгч ажиллаж байгаа бүс нутаг юм а. Өнгөрсөн жил гурван улсын аялал жуулчлалын сайд нарын анх дугаар уулзалтыг Хятад улсад амжилттай зохион байгуулсан. Ингэснээр гурван улс хоорондын болоод 5 бүс нутгийн аялал жуулчлалын хамтын ажиллагаанд маш их үр нөлөө үзүүлсэн гэж бид үзэж байгаа. Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд хамгийн чухал зүйл нь 5 төрлөөр гурван улс хооронд хамтран ажиллах шаардлагатай байна. Нэгдүгээрт Чингис хааны соёлын аялал бол дэлхий дахины сонирхлыг татдаг. Тийм учраас Чингис хааны түүх соёлыг харуулсан газруудын дид бүтцийг сайжруулах хэрэгтэй байна. Хоёрдугаарт гурван улсаараа хамтарч аялал жуулчлалын бүтээгдэхүүний сурталчилгааг хийх шаардлагатай. Гуравдугаарт Монгол, Хятад, Орос гурван улсаараа аялал жуулчлалын салбарын боловсон хүчин сайтар бэлдэх хэрэгтэй. Мэргэжлийн хилтэй хөтөж менежерүүд дутагдaltaй байдаг. Мөн гурван улс хооронд зорчход визний уян хатан байдлыг сайжруулах хэрэгтэй юм а. Гурван улсын аялал жуулчлалын сайд нарын албан уулзалт дууссаны дараа Улаануд хотын байгалийн үзэсгэлэнт газруудаар аялж зочид төлөөлөгч нарт танилцуулсан юм. Ямар ч газар очисон Орос ардын дуу үндэсний уламжлалт талах давсаа барин өгдөж хүндэтгэлээр хандаж байлаа. Сүрдэм сайхан дуугуур бишрэм Орос ардын соёлыг тэмдэглэсэн Хятадын төлөөлөгч нарч магтан сайшааж байсан юм а.
Хятад улсын бусад төлөөлөгч нарын хувьд хамтын ажиллагаа, харилцаа холбооны ажлаар Оросын холбооны улсад өмнө олон удаа ирж байсан. Харин миний хувьд анх удаа Улаан-Үүд хотноо ирж үзэж байна. Энд ирсэн сэтгэл маш өндөр байна. Цаг агаарын хувьд ч дулаахан, сайхан байхад нь ирлээ. Оросын ард түмэн их найрсаг, зочломтгой хүмүүс юм аа. Биднийг очисон газар бүртэл халуун дотноор угтан авч сонин содон зүйлтэй танилцуулж байгаад баяртай байна. Нэлх балчир хүүхдээс эхлээд настай буурал эмээ өвөө нар хүртэл урлагийн тоглолтоо төлөвлөж Орос ардын уламжлалт хувцсаар гойсон байгаа нь дэндүү сайхан санагдаж байна. Өрнүүн их ажил өрмөц содон аяллыг хослуулсан томилтын маань дараагийн маршрут Есэтников тосгоныг зориллоо. Тосгоны хүн бүр төлөөлөгч нарыг найрсгаар ухтан авч өөрсдийн үндэсний хоол хүнсээр дайлж тосгоны амьдралтай танилцуулсан юм. Есэтников тосгоны иргэдийг Семейскийнхэн гэж нэрлэдэг. Учир нь 18 дугаар зууны сүүл үед шашин шүтлэг, ёс заншлах хадгалан үлдэхийн төлөө тууштай тэмцсэн ч гэр бүлээр нь албадан нутаг зааж Бурайд улсын нутаг руу явуулсан учраас Семейский буюу гэр бүлийнхэн гэж нэрлэжээ. Была под другим названием, называлась Михалевка. Миний хувьд Есэтников тосгонд төрж өссөн одоо 50 жилийн амьдарч байна. Семейский чүүд өв уламжлал үндэсний зан заншлаа хадгалан үлдэхийн төлөө тууштай тэмцэж ирсэн ард түмэн. Одоо хүртэл Оросын уламжлалаар гэрээ тохижуулдаг, тааз нь буудмал шалан хий уулзтай гэрийн яг гол хэсэгт пишин тавьж тэндээ мөөхтэй загастай хоол хийж цэцгүүдээ билийний гар зочдоо дайлдаг. Семейский эмэгтэйчүүдийн гоёл чимэглэл нь үлгэрийн мэт чамийн хэнцрээдэг уламжлалтай. Толгойдоо кичка гэдэг эртний маш нарийн хэзтэй малгай өмсдөг. Ингэртээ олон игнэтэй хуван зүйлт зүдэг бөгөөд эмэг ихээсээ үе залхамжилж хуван зүйлтийг нь авдаг. Бид өөрсдийн гараар бүхий л амттай хоол хүнсээ бэлдээдэг. Тэр л уламжлал ах уй заншлаар 3 улсын зочид төлөөлөгч нарыг өнөөдөр ухт авч байна. Өгөөмөр сайхан сэтгэлтэй өрмөц зан заншлаа хадгалан үлдсэн хөдөлмөрч Семейскийчүүдтэй танилцсан нэг өдрийн аялал маань дуусч байгаль нуурыг зориллоо. Байгаль нуур нь дэлхийн унтны усын 22%-ийг ганцаараа бүрдүүлдэг. Нийт урт нь 636 км, өргөн нь 52 км. Хамгийн гүн газартаа 1620 м гүнзгий байдаг байна. Биднийг байгаль нуурыг зорин очиход цагаагаар жаахан сэрүүхэн байсан ч угтан авч байгаа найрсаг хүмүүс урлагийн сайхан тоглолтод сэтгэл багтан хөөрч байсан юм а. Байгаль нуурын намуухан давалгаанд иргэд 3 улсын сайд нар түр саатаж урлагийн тоглолтыг сонирхон үзлээ. Энэ үеэр бид Монгол, Хятад хоёр улсын урд хэлийн бомбд Эрийн хотын орлогч даргаас хэдэн асуултыг тодруулсан юм а. Эрийн хотын хувьд худалдаа 8-ны өлгийн нутаг төдийгүй сүүлийн жилүүдэд цэцэглэн хөгжиж буй хотын нэгт яахын аргагүй орно. Хотын хөгжлийг дагаж аялал жуулчлалын салбарч хөгжих бололцоо үүсэж байгаа юм а. Манай 3 улсын аялал жуулчлалын хамтран ажиллах гэрээд гарын үсэг хийснүүд манай цаашлаа цайгийн замын бөхөө бөмбөрцгийн аял юм уу бөх дэлхийн юм аялал жуулчлалын би зармуугийн орчуулж чадах байсан. Тэр аялал жуулчлалын тусгай шугамаараа ингэж хамтран ажиллахад цаашаа өрнүүлэхэд бол ми хачаалхталтай гэж үзэж байна. Бид бол яг сайхан цайгийн замын өрөө хотсон цайгийн замын яг сайхан бомб дээр байгаа гол болох бомб хотчихсан. Тэгэхээс манай өрөөний аялал жуулчлалын сойр бутон байгууламж өргөд бол яаж аялалчдын зохион байгуулах энэ талаараа бас ярмаа ажиллагааг үргэлжлэн хий гэж бодож байна. Манай өрөө хот бол яг сайхан Хятад Монголын яг бомб дээр байж байгаа хот болохоос цаанаас манай өрөө бол цайгийн замын улаан өртөөгийн музей байна. Өргөд бол бас үлэг гүрбэлийн нутаг. Önkös нь бас манай улсын хэлийн бомбд өргөө цаашаа Монгол зүү харах цайгийн замын жухал болох гэсэг газар бүр өрөөн дээр байна. Önkös нь манай дотор гадлын улсын дотор гадлын газрын аялалчдыг арвин зохион байгуулж Монгол зүү гаргаж цаашаа орсчууд амьдууд байгаа нь болж ирүүлнэ.
Өргөд бол Монгол Орсын аялал жуулчлалын өрөөнөр дамжуулаад дотгосон манай улсын дотгосон гэдэг юм нэг юу гэсэн гарамын үйлдэл гаргаж ийн гэж бид бол өнөө жил аялал жуулчлалын шугамаар бол сойр бутон байгууламж арвин төрөлжүүлээ өрнөөсөн. Ингээд бол TPP гэсэн тийм нэг төрөлжүүлээ юм нэг юугаараа бол одоо манай хятад юугаараа бол 10 даншуурын мөнгөийг зарцуулж бол аялал жуулчлалын юу гэвэл сойр бутон байгууламжийг хийсэн. Арвин төрөлжүүлээ. Харин манай улсын хувьд аялал жуулчлалын салбарын өнөөгийн байдал болоод хэрэгжүүлэх дараагийн ажлуудын талаар нийслэлийн аялал жуулчлалын орлогч даргаас тодорхойллоо. Тэр бидний 3 улсын 5 хотын жуулга уулзалтыг ашиглаад энд бол одоо Оросын бүхий л мөн хятадын олон муж хотуудын дарганаар бас энд айлцж байгаатай холбогдвол бид нар өөрсдийн улсыг урьж одоо Монголд ирүүлэх талын арга хэмжээ бид нар одоо сүүгчилж байна. Сая хятадын дарга нь Монголд ирээд явлаа. Тэгээд мэдээж хятадын аялал жуулчлалын хамгийн том дарга нар нь өдөрт албан тушаалтангууд ирж байна гэдэг нь Монголд аялахыг бид нар цаагаар бас уриалж дэмжиж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд хэрвээ энэ жуулчдын урсгал тодорхой хэмжээний Орос хятад хоёрын жуулчдын урсгал Монголд нэмэгдвэл эцсийн үр дүнд бол Монголын ард түмэн хожно. Яагаад гэвэл эдийн засгт орох үр нөлөө нь бол аялал жуулчлалын салбарт бага аялал жуулчлалын салбараас эдийн засгт орох нөлөө нь их бага учраас энэ бол ингээд нэмэгдүүлэхийн төлөө бид нэр ажиллана л да. Тэгээд аялал жуулчлалын салбар маань өөрөө 43 салбарыг тэжээд хоол хүнс зочдлууд нисэх онгоц гэдэг юм. Тэгээд энэ бүх салбар дээр ажиллаж байгаа одоо ажилгүй байгаа Монгол улсууд маань аялал жуулчлалын салбар маань хөгжижүүл одоо зуны улиралд гэхгүйгээр нийтдээ одоо юу гэдэг ажилтаа орлоготой хүмүүс л болно. Ер нь бол Монголд аялал жуулчлах нөөц аялал жуулчлалыг одоо юу гэдэг хүлээж авах нөөц болцоо маань хараахан зарим талаар хязгаарлагдмал байгаа. Багаагаар юмнууд сайжиж байна. Гэхдээ их цаг хугацаа алдаж байна. Биднэрт энэ зочдлууд бол одоо бас зарим тохиолдолд бол хангалттай юм тийм хоосон байгаад байгаа учраас дэд үтцийн салбар нь бидэд хамгийн тулгымцсан асуудал болоод байна л да. Ер нь бол Монголын гарах нийт бүтээгдэхүүн хонгон зэрлэг байгаль нүүдэлцэн соёл ахвал дэлхийд дээр энэ цөөхөн цэнгэг устай нуур байгаа энэ байгаль нуурыг хүмүүс үзэх гэж ирж байгаа. Энэ үзээд ийшээ бид нэр хөвсгөл рүү дэд үтцээ улаан удаас өрхөөгөөс онгоц бас мөрөнлөө нисдэг болчвол энэ нэг сумаар хоёр туулаа гэдэг зарчим буюу хүмүүс нь байгаль нуурыг үзэнгээ эндээсээ шууд онгоцоор нисээд хөвсгөл явчихдаг. Хөвсгөлөөс Улаанбаатар явчихдаг. Иймэрхүү маршрут бас их сонирхолтой ирээдүйтэй. Мэдээж Монголын нүүдэлцэн ахуй гэдэг маань өөрөө яг төдийлөн бас ингээд нэг орчин үеийн хотчилт барилгачтай хүмүүсийг үзэх гэж ирэхгүй шүү дээ. Нүүдэлцэн ахуй соёл маань ахаад энэ Монголын аялал жуулчлалын салбарт тижээсэрч ийсэн ахаад ч олон 10 жил 100 жил би тижээнэ гэж найдаж байгаа. Яагаад гэвэл өвөр Монгол маань өөрөө энэ бэлчээрийн аж ахуйгаа хашаалтсан. Энэ Оросд угаасаа нүүдлийн аж ахуй маань бараг байхгүй шахуу. Энэний одоо цорын ганц үлдсэн газар нь одоо нүүдлийн соёл, нүүдлийн мал аж ахуй маань өөрөө Монгол очиод байгаа. Бас нэг Монголын даваа тал нь болохоор соёлын маш олон өнгөтэй соёл уламжлалаар энэ бас даваа тал болох боломжтой. Ингээд энэ сая одоо Монгол Орос хятад 3 газар очих чинь 3 соёлын ялгааг бол одоо зурчид бол мэдэх болцоотой учраас яг нэг зүүн өмнөд Азийн алтан гурвалжин гэдэг шиг алтан гурвалжин гэж яг Тайланд, Вьетнам, Камбож, Лаос энэ төр хүмүүс ингээд нэг дадаалтаар явцдаг л да. Энэ шиг бас ингээд Монгол энэ Сибирь тэгээд энэ хятадын хойд мужуудаар ингээд явцдаг. Ийм аялал байвал зөвхөн энэ 3 улсад гэлтгүүгээр бусад улс орнуудын аялагчдын сонирхлыг татгуулсан юм хөтөлбөр болох ёстой гэж ойлгож байгаа. Үзэсгэлэнт байгаль нуураар аялсны дараа таравхтай тосхныг зорьсон юм. Дуу хуур баяр наадам талх давс зочилсан газар болгонд биднийг элэгсгээр өгтөж байсныг энд тэмдэглэв штеп. Таравхтай тосхонд 3 улс 5 бүс нутгийг хамарсан цайны зам төслийн хилцүүлгийг өрнүүллээ. Уг төслийг хэрэгжүүлснээр 3 улсын аялал жуулчлалын салбарт томоохон өөрчлөлтүүд бий болохоос гадна тухайн орнуудыг зорих жуулчдын тоо нэмэгдэх олон талын ач холбогдолтой байна. Оросын албаны улс бүгд найрамдах хятад ард улс Монгол гэсэн 3 улсын аялал жуулчлалын сайд нарын уулзалтын хүрээнд өнөөдөр их цайны зам төсөл хөтөлбөрийн талаар хилцүүлэг өрнүүллээ. За хилцүүлгээр 3 улсын төлөөлөгчид нар санал солилцуулж илтгэл өрнүүлсэн юм а. В 2016 году
Цайны зам төсөл нь аялал жуулчлал төдийгүй хөрөнгө оруулалтад эерэг нөлөөлөх төсөл болсныг энд хэлхэн зүйтэй юм а. Нэг бүс нутаг буюу цайны зам төсөл нь 3 улсын аялал жуулчлалын салбарт ихээхэн эерэг дүнг үзүүлэхээс гадна Улаанууд хотын байгалийн үзэсгэлэнт газрыг үзэхээр зорин ирэх жуулчдын тоо жилээс жилд нэмэгдэж байгаагаас харж болох юм а. Мөн энэ төслийн хүрээнд Ирээн, Улаанбаатар, Улаанууд чиглэлийн галт хэргийг явуулж эхлэхээр бэлтгэл ажил эхлээд байна. Энэхүү арга хэмжээ нь цайны замын олон улсын холбооны энэ оны ажлын төлөвлөгөөнд тусгагдсан нэг гол ажил бөгөөд бүгд найрамдах хятад улсын талаас аялал жуулчлалын төрийн байгууллага, хэвлэл мэдээллийн хэрэгсэл, аялал жуулчлалын байгууллага, хүүхд багшуудын төлөөлөл нийт 460 орчим хүн оролцоо илэрхийлээд байгаа юм а. Ингээд бид цаашид энэ болон бусад арга хэмжээнүүдэд идэвхтэй оролцохын зэрэгцээ өнөөдрийн уралд дараах 3 асуудлыг анхааралд авахыг хүсэж байна. За нэгдүгээр 3 улсын сайд нарын уулзалтаар яригдсан цайны замын аялал жуулчлалын брендийг хамтран бий болгож хамтарсан маркетингийн үйл ажиллагааг явуулах нь зүйтэй гэж дэмжиж байгаа дахин нотолж байна. Цайны замын дагуух улс орнуудыг аялал жуулчлалын нэг бүс хэмээн сурталчилж 3 дахь гадаадын улс орнуудаас илүү олон жуулчдыг татахыг чиглэлээр маркетингийн ажлыг зааж дэвтгэлжүүлэх зүйтэй гэсэн ийм саналыг дэвшүүлж байгаа юм. За хоёрдугаарт жуулчдын нэмэгдэж буй урсгалыг хүлээн авахд дэд бүтэц ялангуяа агаарын тээврийн үйлчлэлийн давтамжийг нэмэгдүүлэх, нислэгийн шин чиглэлүүдийг нээх, 3 улс дамсан жуулчдын галт тэрэгний үйлчлэгийг зохион байгуулах энэ ажлуудад төлөвлөгөө анхаарал хандуулж ажиллах нь зүйтэй гэж үзэж байгаа. Гуравдугаарт их цайны замын брендийн хөгжүүлэх үйл ажиллагааны хүрээнд аялал жуулчлалын үе шигний чанар менежментийг сайжруулах, хамтарсан сургалтуудыг бүхий л төвшөнд эхлүүл зохион байгуулахыг ирмэлцэх нь зүйтэй гэсэн ийм саналтай байна. 3 улсын аялал жуулчлалын сайд нарын 20 дугаар хуралдаанаас бэлтгэсэн нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Ажлын их өрнөн үйл явдал, аяллаа дурсамжид томилтын өдрүүдээр хамтдаа аялсан үзэгчид та бүхэндээ баярлалаа.